Хамгийн эхлээд бидний архины компани уулзаж байгаа. Ерөнхий боловсролын сонгуулиас нөхөрлөх чадвар гэдгийг олж авах биш. Хоёрдугаар 10 жилийн чинь 1999 оны төгсөж улсын хэмжээний аварга баатар байх гэж байгаа. Баярлалаа. Цахим хөгжил инновац харилцаа холбооны яамтай хамтраад орон даяар мянган залуу манлайлагчдыг хиймэл оюун ухааны одоо элч болгон чадварчуулаад цахим ур чадварын болон хиймэл оюун ухааны мэдлэг түгээх, одоо инновацийг дэмжих ийм том ажлыг хийхээр бид одоо хамтарч байгаадаа бид маш их баяртай байна. Зүүн бүс ингээ хан эдийн нутгаас Монголын технологийн ёс зүйтэй хэрэглээг эхлүүлэх, бие биендээ түгээн дэлгэрүүлэх энэ ажил хийж энэ зүүн бүсийнхээ Монгол улсын хиймэл оюуны ирээдүй болсон, Монгол улсын цахим шилжилтийн ирээдүй болсон, Монголоос Монголын дуу хоолойг дэлхийд гаргах олон сайхан залуучууд өрт бидийг эргэлзэхгүй байна.